Өнөөдөр би та бүхэнтэй хүмүүсийг хэрхэн хайрын нүдээр харах тухай ярихыг хүсэж байна. Ихэнхдээ бид хүмүүсийн түүхийг мэдэлгүйгээр тэднийг шүүж байдаг. Бид тэдний амьдралаар амьдраагүй. Бид тэднийг юутай тулгарч ямар асуудалтай байгааг ч мэдэхгүй. Бас бид тэднийг хэрхэн өсөж том болсныг ч мэдэхгүй. Бидний мэдэх ганцхан зүйл гэвэл тэр дэндүү муухай ааштай. Тэр тийм юм өмсөж болохгүй байсан юм. Тэр үргэлжил гадуур гарч байдаг. Бид тэднийг яагаад ингээд байгааг мэдэхгүй. Үнэн гэвэл хүмүүсийн өнөөдрийн ямар байгаагийн ард заавал нэг шалтгаан байдаг. Хэрвээ бид тэдний ямар асуудал туулж явааг ойлгох аваас, тэднийг ямар зовлонд шаналж явдгийг мэдэх аваас бид тэдэнд илүү их нэгүсэл үзүүлэх болно. Бид тэднийг эхнэрээсээ эсвэл нөхрөөсөө салсныхын төлөө, хинтээч харьцдаггүй нөхөрсөг бус байсныхын төлөө, ямар нэгэн буруу зуршилтай байгаагийнхын төлөө шүүж болохгүй. Учир нь та энэ бүхний ард юу болж байгааг, юу болж өнгөрснийг мэдэхгүй. Та тэднийг хэр их бухимдаж, хэцүү байгааг нь мэдэхгүй. Бид үргэлжил хүмүүсийг шүүлтийн нүдээр харж байдаг. Харин өнөөдрөөс эхлэн таныг хүмүүсийг шүүлтийн биш, хайрын нүдээр харж сураасаа гэж хүсэж байна. Тэднийг шүүж, буруутгалгүйгээр харин тэдний тухай илүү их таньж мэдээрэй. Тэдний асуудлыг, шалтгааныг олж мэдээрэй. Та хүмүүст найрсаг хандаж, тэдний хийсэн буруу зүйлсийг давж харах үед тэдэнд энэ нь маш их тус болдог. Та тэдэнд итгэл найдварыг, эдгэрлийг, сэргэлтийг өгч байдаг. Би оюутан байсан үеэ санаж байна. Манай сургуулийн сагсан бөмбөгийн багт өөр хотоос шилжиж ирсэн оюутан орж ирсэн юм. Тэр маш сайн сакс тоглодог байсан юм. Гэхдээ нэг юм нь тэр маш дуугүй, өвөрмөц зантай хүүхэд байлаа. Бид бүгдээрээ түүнийг хачин гэж боддог байсан юм. Тэр хизээч бидэнтэй нийлж хөвгөлтэй зүйлс ярьдаггүй. Ганцаараа буланд сууж байдаг байсан юм. Нэг удаа тэр бид хоёр хувцсал хөрөөнд таарсан юм. Би өмнө нь түүнтэй огт ярьж байгаагүй ч нөхөрсөг байх гэж "Сайн уу? Чи хаанаас ирсэн бэ? Хаан төрсөн?" гэж асуусан юм. Би түүнийг ямар их сэтгэлээсээ ярьж байсныг огт мартдаггүй. Тэр надтай нээлттэй ярилцаж эхэллээ. Тэрээр маш хариуцлагагүй гэр бүл төрснөөсөө болж нэг гэр бүлээс нөгөө гэр бүлд дамжиж амьдардаг гэдгээ хэлв. Тэрээр сүүлийн 3 жилд 6 гэр бүлд амьдсан бөгөөд энэ нь түүнд үнэхээр хэцүү байсан юм. Түүний нөхцөл байдлыг ойлгосныхоо дараа миний түүнийг харах хараа өөрчлөгдсөн юм. Тэр хүүг би өөрийн найзын хүрээнд оруулж, бид найзуудаараа хамтдаа түүнийг хайрын дунд байлгах гэж хичээдэг байлаа. Бид түүнд нөхөрсөг хандаж, багтаа хүлээж авсан юм. Жилийн дараа би түүнийг ямар өөр болсныг харж байлаа. Илүү өөртөө итгэлтэй, илүү аюулгүй байдлыг мэдэрсэн нэгэн болсон байсан. Бид нар сургуулаа төгсөх үед хүү бидний л нэгэн адил хөгжилтэй, нөхөрсөг нэгэн болсон байсан юм. Та хүмүүсийн түүхийг мэддэг болсон үедээ тэдний алдааг давж харахад амар болдог. Яг л би тэр залуугийн яагаад тийм байдгийг мэдснээр миний түүнийг харахаараа өөрчлөгдсөн шиг. Нэг зүйлийг бодоод үзээрэй. Миний хувьд бол нөхөрсөг, найрсаг байх нь амархан. Учир нь би маш сайхан уур амьсгалтай гэр бүлд өссөн. Өөртөө итгэлтэй байж, юмыг үргэлж сайнаар бодож хардаг байх нь надад амар. Учир нь миний эргэн тойронд үргэлжил намайг хайрладаг хүмүүс байсан. Хэрвээ энэ бүхэн надад байгаагүй бол би ямар байх байснаа мэдэхгүй. Би ихэнхдээ хүмүүсийг өөрсдийн туулж өнгөрүүлсэн зүйлсээр тулгуурлаж шүүдэг. Өөрсдөө тухайн талбар дээр хүчтэй байгаад бусад хүмүүсийн сул дорой байхыг хараад би хизээч ингэхгүй байх байсан гэдэг Наранба. Би тийм хүнтэй хизээч суухгүй байх байсан. Би хизээч гэр бүлээсээ салахгүй байх байсан. Би түн шиг ийм муухай ааштай хизээч байхгүй байх байсан гэдэг. Гэхдээ та тэр хүний амьдралаар амьдарч үзээгүй. Түн шиг нөхцөл байдал донд өсөж том болоогүй. Тэдний туулсан зүйлийг ч туулж үзээгүй. Бидэнд бүгдд нь хүч чадал байдаг. Бас бүгдд нь сул дорой байдал ч байдаг. Бид амьдралын тодорхой нэг талбарууд дээр хүчтэй байдаг. Би аюулгүй, бас өөртөө итгэлтэй байдаг нь амьдрал надад гайхалтай эцэг эхийг заяасан учраас л тэр. Би тэр залууг нөхөрсөг бус байсныхын төлөө шүүх хэрэггүй. Учир нь би түүний амьдралаар амьдрч үзээгүй. Би түүн шиг төсвөрлөж явж чадах байсан эсгээч мэдэхгүй. Би бас та түүнтэй адил нөхөрсөг бус хэцүүхэн ааштай хүн байж болох л байсан. Би хин нэгнийг шүүхгүй, харин ч тэдэнд илүү нэгүүлсэнгүй хандах болно. Би хин нэгнийг буруутгахгүй,
Харин тэднийг ойлгох гэж хичээх л болно. Эцсийн эцэст бид хүмүүсийг юу туулж яваагч мэдэхгүй. Бид тэднийг ойлгох хэрэгтэй. Аав маань хүн бүрт муу өдөр гэж байдаг гэж хэлсэн. Тиймээс та нэг бол тэднийг буруутгаж, шүүлтийн нүдээр харж болно. Эсвэл тэднийг ойлгож, хайрын нүдээр харж болно. Та хүмүүсийг хэрхэн харж байна? Хүмүүс таныг яг л тэгж л харах бол. Хэрвээ та хэн нэгнийг шүүж, тэднийг буруутгах аваас таны тарьсан үр эргээд тань дээр ирэх болно. Хүмүүс ч бас таныг буруутгаж, таныг ойлгохыг хүсэхгүй. Харин та сайхан сэтгэл гаргаж, өгөөмөр нэгүүлсэнгүй байх аваас тэд бол муу хүмүүс биш. Зүгээр л хүнд хэцүү асуудалтай тулж яваа гэдгийг ойлгох аваас хүмүүс ч бас эргээд танд нэгүүлсэнгүй, өгөөмөр хандах болно. Хүмүүстэй харилцах харилцаандаа хөгжүүлж болох хамгийн сайн зүйл бол хүмүүст байгаа сайн зан чанарт итгэх явдал гэж би боддог. Бид бүгдээрээ шүмжилж чадна. Бид хинээс ч ямар ч алдааг олж харж чадна. Учир нь хүмүүс бол ердөөл хүмүүс шүү дээ. Тэд үргэлжил алдаа гаргадаг. Бидний огт ойлгохгүй зүйлсийг хийж л байдаг. Хайр алдааг томруулдаггүй, харин далдалдаг юм. Та хүмүүст нэгүүлсэнгүй байх үедээ хизээч алдааг нь онцолж хардаггүй, харин давж хардаг. Та тухайн хүнээ өөрийн амьдралын нэг хэсэг байлгахын тулд хийсэн бурууг нь ч үл анзааран хайрладаг. Найзынхаа амьдралаас жишээ авъя л да. Захирал нь түүнийг ямар ч шалтгаангүйгээр албан тушаал бууруулсан юм. Тэр ямар ч буруу зүйл хийгээгүй байлаа. Түүн рүү маш олон хүмүүсийн өмнө ууралжээ. Үүнд найз маань маш их гайхаж өв. Би түүнд та нарт өнөөдөр хэлж байгаа зүйлээ хэлсэн юм. Захирлаа илүү их таних мэд гэж. Тэгвэл өөрчлөгдөх болно гэсэн. Удалгүй захирал нь дүнгэж 2-7 хоногийн өмнө гэр бүлээсээ салсан байсныг олж мэджээ. Үүнийг мэдснээр тэрээр арай өөрөөр ханддаг болсон юм. Одоо тэр захирлыгаа яагаад уурлаад байгааг мэдсэн. Тэрээр одоо түүнийг хүн дээр тусгаж авалгүйгээр харин ойлгодог боллоо. Тэрээр захиралдаа илүү нэгүүлсэнгүй хандаж ачаанаас нь хөнгөлж өгөхийн тулд чадхаараа хичээдэг болсон юм. Хэн нэгний харилцааны ард үргэлж ямар нэгэн шалтгаан байдаг. Бид хаалттай хаалганы цаана юу байгааг мэдэхгүй. Тэднийг шаналгаж байгаа зүйлсийг бид мэдэхгүй. Тэд энэ бүхнийг давж гарах гэж хамаг чадлаараа л хичээж байгаа. Тэдэнд хэрэгтэй зүйл бол тэднийг ойлгож тэдэнд туслах юм. Сэтгэл зүйч бидний амьдралд хүмүүсийг шүүлгэх гэж биш, тэднийг буруутгах гэж биш, харин таныг тэдэнд туслаасай гэж, тэднийг хайрлаасай гэж учруулдаг. Бид бол хүмүүсийн сэтгэлийн шарахыг эдгээгч хүмүүс юм. Бид бол хүмүүсийн юу нь болохгүй байгааг анзаарах үз мэдрэмжтэй хүмүүс юм. Хүмүүс тань дээр ирээд надад хэцүү вэ? Би шаналж байна гэвэл та түүнд хэлээрэй. Миний туслаж чадах зүйл юу вэ? Надтай ярилцахыг хүсэж байна уу гэж асууж байгаарай. Хүмүүсийг шүүхэн болж тэднийг хайрлаж эхэлцгээе. Жилийн өмнө би дэлгүүрээс юм худалдаж авах гээд кассан дээр очирлож байлаа. Миний өмнө 10 гаруй хүн байв. Касчин охин нь 20 гаруй настай. Тэр маш их стрессцэн. Хүмүүстэй их онцгүй харьцаж байлаа. Түүнийг хараад л тэнд байх дургүй байгааг нь мэдэж болохоор байлаа. Хит хитэн үйлчлүүлэгч нар түүнтэй муухай харьцах үед тэр эргээд тэгж харьцаж байсан. Хөндлөнгөөс ажигласан хүнд ер нь их эвгүй уур амьсгал бүрдээд байгаа нь ажиглагдав. Сүүлдээ бүртгэлийн машинд асуудал гарч тэр менежерийг дуудсан. Тэр ирээд машиныг хараад л хүмүүст их хүндрэл учирч байсан. Хүмүүс баг багаар улам их залхаж тэр ч бас тэдэнтэй адил улам ууртай болж байлаа. Мэдээж бүсгүйн буруу байсан. Олон нийттэй харилцдаг ажилд нь тэгж харьцаж болохгүй. Гэхдээ би түүний цаана илүү зүйл байна гэдгийг мэдэж байсан юм. Би дотроо би асуудлын нэг хэсэг болохгүй. Харин шийдлийнх нь нэг хэсэг болно гэж хэлсэн юм. Энэ охины амьдралд хэцүү зүйл тохиолдож ийм байдалд байгаа бол үүн дээр нь асуудал нэмхийг хүсээгүй юм. Миний ээлж болох үед би түүнтэй илдгээр ярьж урамшуулсан юм. Бүсгүйд би чамайг ууртай байгааг бас энэ хүмүүсийг бухимдаж байгааг мэдэж байна. Гэхдээ бүх зүйл сайхан болно гэдгийг мэдээсэй гэж хүсэж байна гэлээ. Үүнийг сонсоод түүний нүдэнд нулимс сэлгэнэв. Тэрээр хүүхэд нь эмнэлэгт өвчтөй байгааг, нөхөр нь ажлаасаа халагдаад цаашид яахаа мэдэхгүй байгаагаа хэлсэн юм. Дэлгүүрт дугаарлаж байгаа бүх хүн түүнд уурлахаа байсан юм. Миний ар зогсож байсан эмэгтэй түүнийг тэвэрлээ. Бас нэг залуу миний найз тэр эмнэлэгт ажилдаг юм. Би түүн рүү уцтаад
таны хүүхдийн эрүүл мэнд ямар байгааг мэдээдхий гэж хэллээ. Уур амьсгал тэр чигтээ өөрчлөгдсөн. Бид түүнийг ямар хүнд асуудалтай байгааг мэдсэн болохоор түүнийг өөрөөр харж эхэллээ. Намайг явхаас өмнө тэр өнөөдрийн таны хэлсэн зүйл надад ямар чухал байсныг та гадарлахчгүй гэсэн юм. Хэдхэн сайхан үгс юу хийж чаддаг нь гайхалтай. Түүний үзүүлдэг нөлөө нь үнэхээр санаанд оромгүй. Та хэн нэгэнд хандан бүх зүйл сайхан болно. Удахгүй таны амьдралд олон сайхан өдрүүд ирэх болно гэдэгт би итгэж байна гэж хэлэх үед эдгээр үг нь сонссон хүндээ итгэрлийг авчирдаг. Хэн нэг нь бидэнтэй муухай харьцах үед эргүүлээд адилхан муухай харьцах нь үнэхээр амархан хэрэг. Харин тэднийг шүүхээсээ өмнө тэднийг шүүлтийн нүдээр биш, харин хайрын нүдээр та түүнийг буруу зүйл хийж байгаад нь дургуутсаж, буруутгаж байсан баг. Гэхдээ та түүний амьдралыг мэдэхгүй. Тэр багаасаа яаж өссөн гэдгийг та мэдэхгүй. Та түүний тулгарч байсан асуудлуудыг ч мэдэхгүй. Магадгүй таны мэдэх нэгэн эмэгтэй байх ёсгүй газараа байсан ч гэж болох юм. Гэхдээ та түүнтэй хүмүүс яаж харьцдаг эсхийг мэдэхгүй. Та түүнийг өнөөдрийн тийм болоход нөлөөлсөн амьдралд нь тохиолдсон зүйлсийг мэдэхгүй. Ихэнх үед бид мэддэггүй шүү дээ. Тиймээс тэдэнд юу болоод байгааг мэдэж зөв зүйл хийх арга бол нэгүүлсэнгүй байх, өгөөмөр байх, ийдэг байх юм. Бид хүмүүст хатуу хандан тэднийг шүүлээгээд энэ нь тэднийг хизээч босгон байгуулахгүй.
харин ч тэднийг уламл түлхэх болно. Олон жилийн турш маш олон хүмүүстэй харьцаж байсны хувьд би сонсогч танд нэг зүйлийг хэлж чадна. Хүмүүсийн 99.9% нь муу хүмүүс байдаггүй. Тэд буруу сонголтуудыг хийсэн байж болох ч зүрхнийхэн гүнд сайн сайхан хүмүүс л байдаг юм. Тэд зөв зүйл хийхийг хүсэж байдаг. Хэрвээ бид тэднийг шүүж буруутгалгүй, харин туслах аваас тэднийг зөв зам руу оруулж чадна. Амьдрах тусам миний хүн шүүх минь уламл багассаар ирсэн. Намайг цуврал лекцээ дуусгах болгонд нэгэн залуу ирээд өнөөдрөх ёстой гайхамшигтай гоё лекц байлаа гэдэг байлаа. Тийм ээ. Би ч бас тэгж боддог байсан. Гэхдээ би түүн шиг өссөн бол түүн шиг ярьдаг нэгэн болох байсан. Би түүний эцэг эхийг шөнийн клуб ажилуулдаг байсныг олж мэдсэн. Би сургуулийн хүүхдүүдтэй тоглож өссөн бол тэр ч бас өөрийн орчны хүүхдүүдтэй л тоглож өссөн байгаа. Тиймээс би түүнээс илүү ариун мэт байхгүй. Хүмүүс надад "Наранба, танаа лекцэнд ирдэг нэг охиныг та мэдэх үү? Тэр үнэхээр муу нэр хүндтэй. Та түүний юу хийсэн гэдгийг мэдэх үү?" гэдэг. Би магадгүй түүн шиг амьдралаар амьдрсан бол гудамжинд явж байх байсан биз. Би клубд бүжиглээд байж байх байсан гэж юу? Миний хариулт. Та тэр эмэгтэйг шүүхээсээ өмнө түүнийг ямар амьдрал туусныг мэдэх үү? Түүнд зааж өгөх сайн эцэг их байна уу? Тэр эцэг ихээсээ хайрыг, үн цэнийг мэдэрдэг байсан болов уу? Эсвэл хүмүүс түүнийг ашигладаг байсан болов уу? Та түүний амьдралыг анх харснараа л дүгнэж байна уу гэсэн асуултууд байсан. Бид хүмүүсийг өөрчлөгдөх шатанда явж байгаа үед нь ойлгож, хайрлах хэрэгтэй. Магадгүй тэрээр энд өөрийнхөө амьдралаас зүхтаахын тулд байгаа байж болох юм. Магадгүй амьдрал танд хамт ажилладаг найзыг тань шүүлэхийн тулд биш, харин хайрлаасаа гэж учруулсан баг. Бидний хандлага ямар байх ёстой вэ гэхээр би хэрхэн энэ хүнд тусалж чадах вэ? Хэрхэн үүнийг босгож чадах вэ? Хэрхэн түүнийг илүү хайрлагдсан мэдрэмжийг мэдрэхэд нь туслах вэ? Илүү үнцэнд гэж мэдрэхэд нь туслах вэ байх ёстой. Найзуудаа, хайрладаг болоход хамгийн ихээр ойртох зүйл бол шархтсан, зовсон нэгэнд туслах юм. Та хүмүүсийг хэрэг хайрлна, яг тэр хэмжээгээр амьдрал танд эргээд хандна. Бид хүмүүсийн сул дорой байдлыг нь хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Өөрийнхөө нэгүсэлд харамгүй бай. Зөвхөн таалагддаг хүндээ биш, бүх хүнийг хүлээн зөвшөөр. Тэди химээх 8 дугаар ангид сурдаг хүү байжээ. Тэрээр хичээлдээ их муу байж. Тэр юунд ч оролцдоггүй. Их хааштай, харьцахад хэцүү хүүхэд байж л дээ. Түүний багш хадагтай Томпсон бүх сурагчдаа ямар их хайртайгаа үргэлж хэлдэг байж. Гэвч тэр дараа нь Тэдид анхаарал хандуулдаггүй байснаа хүлээн зөвшөөрсөн. Тэр түүнийг яагаад сурах хүсэлгүй, юунд ч оролцох хүсэлгүй байдгийг ойлгодоггүй байжээ. Зул сарын баяр болох үед сурагчид нь багштай бүгдээрээ бэлэг өгчээ. Ихэнх бэлгүүд нь гоё ганган баглаас автай байж. Харин Тэдигийн бэлэг дэлгүүрт байдаг бор цаасанд богдсон байжээ. Нэг талынх нь шигтгэе байхгүй болчихсон төмөр боговч бараг талыг нь хэргэлжсэн юм шиг хямдхан өнөртэй ус байв. Зарим нэг сурагчид нь үүнийг хараад шоолж эхэлжээ. Хадагтай Томпсон ухаалаг зан гаргаж өнөртэй усыг нь түрхээд боговчийг нь зүүж ямар гоё харагдаж байгааг хэлжээ. Хичээл дуусаж бүх сурагчид явсны дараа Тэди багш дээрээ хурч ирээд "Багшаа, энэ боговч ээжийн минь гарт гайхамшигтай харагддаг. Танд ч гэсэн гайхалтай зохиж байна. Бас гоё харагдаж байна. Таны түрхсэн үнэртэй ус яг л ээж шиг минь үнэртэй байна." Хүүг явсны дараа багш Тэдигийн тухай илүү их мэдэх гээд сурагч нарын мэдээллийн өрөөлөв орчив. Түүний сурагчийн дэвтэр дээр 1-р анги Тэди илүү сайн байж болох байсан ч түүний гэр бүл дэндүү ядуу юм. 2-р анги Тэди хичээлдээ илүү анхаарч чадна. Гэхдээ түүний ээж үнэхээр хүнд өвчтөй байгаа. 3-р анги Тэди маш сайн хүү. Гэхдээ түүний ээж энэ жил нас барснаас болоод их хэцүү байгаа. 4-р анги Тэди маш сайн хүү боловч аав нь түүнийг огт анхаардаггүй гэж бичсэн байна. Хадагтай Томпсон энийг уншаад маш их уйлж Бурханаас буруу бодож байсныхаа төлөө уучлалт гуйжээ. Маргааш нь тэдний ангид шинэ багш хичээл орсон юм.
Хатагтай Томпсоны Тэдийг харах нүд огт өөр болсон юм. Түүнээс хойш тэрээр Тэдитэй тусдаа ажиллаж, түүнийг хайрлаж, түүнийг үн цэнтэй гэдгийг ойлгуулж эхэлсэн юм. Хатагтай Томпсон Тэдигийн амьдралд хамгийн их тус үзүүлсэн хүн болсон юм. Жилийн дараа Тэдигээс түн захиа ирлээ. Түүн дээр Хатагтай Томпсон танд маш их баярлалаа. Би ахлах сургуулаа төгсөхдөө бүх сурагчдаас дүнгээрээ 2-т орсон гэсэн байв. Хэдэн жилийн дараа хүүгээс дахин захиа ирсэн. Загтал дээр баярлалаа Хатагтай Томпсон. Би их сургуулаа төгсөх гэж байна. Бүх дүнгээрээ нийт оюутнуудаас нэгт орлоо гэсэн байв. Хэсэг хугацааны дараа түүнээс дахин Хатагтай Томпсон би одоо эмч Тэди болсон. Анагаахын сургуулаа төгсчлөө. Удахгүй гэрлэх гэж байгаа. Би таныг миний хөрмөн дээр ирээд ээжийн суух байсан сандал дээр суугаасай гэж хүсэж байна гэсэн байна. Бид хүмүүсийн амьдралын түүхийг мэдхэд цаг гаргах аваас энэ нь ямар өөрчлөлт авчирч байгааг та харж байна. Хүмүүсийг шүүх амархан. Тэд танд яаж хандсан шиг яг тэгж хандахч үнэхээр амархан. Гэхдээ би таныг Хатагтай Томпсон шиг байгаасаа гэж хүсэж байна. Хэрвээ та хүмүүсийн байгаа байдлын шалтгааныг олж мэдхэд цаг гаргах аваас та тэднийг шүүлгүй харин хайрлах болно. Би та нарыг энэ 7 хоногийн турш хүмүүсийг шүүлтийн нүдээр биш харин хайрын нүдээр хараасаа гэж хүсэж байна. Та өөрийн буруутгаж шүүгээд байгаа тэр хүнийг түрчгэлсэн атснаад нэг ойлгоод үзээрэй. Өнөөдөр хүмүүст Хатагтай Томпсон шиг хүмүүс л хэрэгтэй. Та ч бас хэн нэгний амьдралд түн шиг байж чадна. Та тэр хүний амьдралд өөрчлөлтийг авчирч болно. Амьдрах хүслээ алдсан хамаатандаа юу болсныг нь олж мэд. Үргэлж урмыг тань хугалж байдаг ажлынхаа найзыг сонсоход цаг гарга. Хэрвээ та нар хүмүүсийг шүүлтийн биш хайрын нүдээр харж чадах аваас та бусдыг эдгэгч нэгэн болж амьдрах болно. Унсан нэгнийг босгодог, шаргацсан нэгэнд дэм болдог нэгэн байх болно.